Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид сүрэгээр өвдсөнд холбогдуулан эрүүл мэндийн яамнаас тайлбар өглөө. Тус сургуульд сүрэгээр өвдсөн 2 багш 38 сурагч байна. 529 хүүхдийн тухайд урьдчилан сэргийлэх хэмжлэгээ хийж цаашид өвчлөхөөс нь хамгаалж байгаа гэлээ. Дэлхий дээр 3 хүн тутмын нэг нь сүрэгийн нянт эгч байдаг, гэвч энэ нь халдвар авсан, хүнд өвдөх эрсдэлтэй гэсэн үг бишээ. Гэхдээ хүнд мэс засалд орох, хорт хавдраар өвчлөх зэрэг дархлаа суларсан үед сүрэгийн нян идэвхжих аюултай. Яг ийм эрсдэл 15-р сургуулийн 529 хүүхдэд байна гэж үзээд урьдчилан сэргийлэх эмчилгээ хийхээр болсон. Одоогийн байдлаар 373 эцэг эхийн 278 нь эмийн эмчилгээ хийхийг зөвшөөрчээ. Одоо сургуульд онцгой нөхцөл байдал одоо үүсэнтэй холбоотойгоор мөн 2018 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бодлого стратеги сая энэ онд өөрчлөгдсөнтэй холбоотойгоор эзонетцийн эмчилгээ 0-5 наснд нь биш, харин нас ахуйч хэрэглэх болсон. Тийм учраас бид нар энэ сургуулийнхан хүүхдэд сүрийгээс өвчлөөс нь өрсөн сэргийлж энэ 500 хүүхдэд нэг болох гэж байна. Халдварт өвчин судлалын үндэсний төвийн эмч сүрээтэй хүнд хуурамч тодорхойлолт хийж өгөөгүй. Харин 15-р сургуулийн багш өөрийнхөө өмнөөс дүүгээ шинжилгээнд оруулж эрүүл гэсэн тодорхойлолт авсан болохыг салбарын мэрэгчлэнүүд тогтоожээ. Шинжилгээ өгөхдөө хуурамч бичиг баримт бүрдүүлж, дүүгийнхээ бичиг баримтаар эрүүлдэг ийм одоо эмнэлгийн шинжилгээний бичгийг өгч сургуульд ажилд орсон гэсэн ийм мэдээллийг өгсөн байгаа. Тэгээд энэ бол бага ангийн багш. Тэгээд энэ багшийн ангийн хүүхдүүд болон энэ ангийн эсмийн ангийнхан бол сүрэгийн халдвар төлхөө илэрсэн. Жилд дунджаар ерөнхий боловсролын 90 орчим сургуулаас сүрэгийн тохиолдол илэрдэг байна. Өнгөрсөн онд гэхэд багш сурагчид сүрэгээр өвдсөн 19 тохиолдол гарчээ. 15-р сургуулийн жишээ төрийн байгууллагууд хариуцлагатай байхыг сануулсан харамсалтай жишээ. Өөрөөр хэлбэл зөвхөн 15-р сургуулийн сурагчид биш, Монголын хүүхдүүд сүрэгээр өвчлөх өндөр эрсдэл дунд амьдарч байна. Үүний гол шалтгаан нь ерөнхий боловсролын сургуулиудын барилга хуучирсан агааржуултын систем байхгүй, нэг ангид суух норм 2-3 дахин хэтэрсэн, өвөлдөө агаарын өндөр бохирдолтой орчинд амьдарч байгаатай шууд холбоотойг эмч мэрэгчлэнүүд хэлж байсан юм.